За эрхэм нийслэлийн иргэд та бүхэнд өнөөдрийн амгалан мэдчилье. Хотын зэрэгчийн зүгээс 7 хоногийн даваа гараг бүр цаг үеийн асуудлаар бас мөн хотын салбар бүрт авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ, за мөн хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрийн явц, хариуцлал халдваргүйтэл, за иргэдийн санал хүсэлтгээд олон асуудлаар мэдээлэл хийдэг. За энэ дагуу өнөөдрийн мэдээлэл та бүхэндээ хүргэе. За өнөөдрийн мэдээллийн цагаар үндсэндээ 7 асуудлаар та бүхэнтэй мэдээлэл өгнө. Дэлхийн томоохон хотууд болон Улаанбаатар хотод COVID-19-ийн нөхцөл байдал ямар байгаа? За мөн нийслэлийн хэмжээнд хэрэгжүүлж байгаа халдваргүйтэл ариутгахлын ажлын явц. За хаврын хуурайшилтын цаг үед галт төмрийн аюулаас үрдсэн сэргийлэх. За мөн шалган нэвтрүүлэх товчуудаар нийслэл рүү нэвтэрч байгаа автомашины хяналт шалгалт иргэдэд өгж байгаа зөвлөгөөний талаар. За мөн хөрсний бохирдлыг бууруулах талаар хийж хэрэгжүүлж байгаа ажил арга хэмжээ. Хотын хэмжээнд зөвшөөрлгүй хашааг цэгцлэх тухай, зарим албан тушаалтнуудад хариуцлага тооцож байгаа тухай мэдээллүүдийг хийнэ. За Улаанбаатар хоттой ах トゥ эгч дүүсийн харилцаатай ажилдаг дэлхийн 40 гаруй хотууд байдаг. За 7 хоног бид бас мэдээлэл солилцож туршлага солилцсон. За энэ 5 дугаар сарын 2-ны өдөр дэлхийн хотуудын захирагчид онлайн хурлыг зохион байгуулна. За энд бас хотын захирагч миний бие оролцсон. За Сөүл хотын захирагчийн санаачлагаар дэлхийн хотуудын захирагчид за онлайн буюу цахим ийм хурлыг хийж мэдээлэл солилцох, туршлага солилцох ийм ажил бас зохион байгуулагдаж байгаа талаар та бүхэнтэй мэдээлэл өгье. За өнөөдрийн байдлаар дэлхийн 213 улс орныг энэ халдварт өвчин хамраад байгаа. За дэлхийд нийт өвчлсөн хүний тоо 4,801,500 гэсэн ийм тоо байж байгаа. За нийт нас орсон хүний тоо бол өнөөдрийн байдлаар 316,558-д хүрсэн байна. За эдгэрсэн хүний тоо бол сая 858,011 гэсэн. За одоо эмчлэгдэж байгаа 2,626,773 хүн дэлхийн нийт хотуудад байна гэдэг. За одоогийн байдлаар 2,161,014 хүн эмчлэгдэж эдгэрсэн байна гэдэг ийм тоо байна. За энэ COVID-19 халдварын тархалтын эсрэг гадаад орны зарим хотуудыг хэрэгжүүлж байгаа хэмжээний талаар та бүхэндээ бас мэдээлдэг. За хэдийгээр цар тахлын халдварын тархалт буурахгүй байгаа зарим улс орны зарим одоо хотууд эдийн засгаас сэргээх, иргэдэд ажилтаа байлгах, за мөн давхар эрсдлээ сэргийлэх ажлаа чангатгах гээд олон ажлуудыг зэрэг хийж байгаа. Жишээ нь одоо Оросын холбооны улсад бол 5 дугаар сарын 12-ны өдрөөс эхлэн вирусын өвчлөл багтаа муж хотуудад аажмаар одоо 20 цэрийнхаа дэглэмийг бууруулж эхэлж байгаа юм байна. Гэхдээ 65-аас дээш насны ахмадууд иргэдээ гэрээс одоо гарахгүй байх ийм шийдвэр нь хэвээр байна. За мөн энэ халдварт өвчин тархалтай байдлаас хамаарч бие даасан шийдвэр гаргах эрхийг зарим мужийн одоо тэргүүнүүд хотын захирагчид Оросын холбооны улсын одоо ерөнхийлөгчийн зүгээс олгосон байна. За Москва хотод өнөөдөр 5 сарын 15-ны өдрөөс эхлэн энэ COVID-19 тест одоо халдварыг илрүүлэх тестийг үн төлбөргүй хийх боломжийг бүрдүүлж өгсөн байна иргэдтэй. За одоогийн байдлаар Москва хотод зөвхөн үндэсний дэлгүүр, богино цагаар, эмийн сан, за анхан шатны хэрэгцээний зүйл худалдаж авах боломжтой жижиг дэлгүүр зэрэг ажиллаж байгаа юм байна. За мөн нийтийн тээврийн хэрэгсэлд маск, бэлий зүүж хэрэглээгүй иргэдийг оруулахгүй үйлчлэхгүй байх ийм одоо шийдвэр хэрэгжиж байна. За Бээжин хотод бол 6 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн дунд сургуулийн ахлах ангийн сурагчдыг хичээлүүлэх ийм бэлтгэлийг хангаж ажиллаж байгаа юм байна. За мөн Хятад улсын жилийн мужийн Шулан гэдэг хотод бол 2020 оны 5 дугаар сарын 7-ны өдрөөс эхлэн дотоодын гаралтай халдварын шинж тохиолдол дахин бүртгэгдэж хотын хэмжээнд хөл хорой тогтоосон байна. Гэх мэтийн ийм одоо мэдээллүүд байна. За мөн одоо Туркийн хотууд манай Улаанбаатар хоттой ах トゥ угийн харилцаатай ажилдаг Анкара хот бий. За Истанбул хот байна. За хөл хоройтой 31 хотоос Анталия болон Мерсин зэрэг 7 том хотын хөл хоройг цуцалж эхэлсэн байна. За ингээд цаг үеийн асуудлаар бол бас өнөөдөр хотуудын нөхцөл байдал товчхондоо хэлэхэд иймэрхүү байна. Өшөө олон хотууд бидэнд бас мэдээлэл ирүүлж байгаа. За зарим нь бол бас хөл хоройгоо цуцлаагүй эрсдлийг багасгах тал дээр үргэлжилсэн арга хэмжээнүүдээ
тууштай авч хэрэгжүүлж ажиллаж байна. За халдваргуутал ариутгалын талаар Улаанбаатар хотод үндсэндээ 4-р сарын 3-ны өдрөөс эхлэн айл өрхүүдэд, албан байгууллагуудад, аж ахуй нэгжүүдэд гудамж талбайд ариутгал халдваргуутлын ажлыг хийсэн байгаа. Нийтдээ 13,220 аж ахуй нэгжээс өнөөдрийн байдлаар 12,750 аж ахуй нэгжид бид ариутгал халдваргуутлын ажлыг бас зохион байгуулж, үр дүнтэй үйл ажиллагаануудыг хийж байна. За нийслэлийн засаг даргын А4 373 дугаар захирамж гарсан. Энэ захирамжийн хүрээнд захирагчийн ажлын албанаас ариутгал халдваргуутлыг нийслэлийн дүүрэг бүрт хийж байгаа. Өнөөдрийн байдлаар тэр дундаа энэ ил задгаа нойл, жорлонгийн асуудлууд бий. Халдваргуутлыг яаралтай зохион байгуулах үүрэг чиглэлийн хүрээнд өнөөдрийн байдлаар Сүхбаатар дүүрэгт 19,968 айл өрхийн нойлыг ариутгаж халдваргуутлын ажлыг хийсэн байна. За Баянгол дүүргийн 5,922, Баянзүрх дүүрэгт 16,831, Жингэлтэй дүүрэгт 31,581, Сонгон хайрхан дүүрэгт 152,205 гээд нийтдээ одоо бохирын цооногоос 101,565 нойлын одоо бохирын цооногийг ариутгасан байна. 152,205 жорлон, бохирын цооног 101,000 гэдэг. Ингээд дүүрэг бүрийнхээ тоогоор тусдаа гараад явж байгаа учраас нэгтгэсэн дүн юм байна. За хаан Багнуур дүүргүүдэд хөрөнгийн их усүрийг шийдвэрлэж одоо бас ариутгалын ажил эхэлж байгаа. Ингээд цаашаа бид ариутгал халдваргуутлын ажлыг хийхээс гадна хөрсний бохирдлын асуудлуудаа бас цэгцлэх, зарим дөрвтэй ажлуудыг хийж хэрэгжүүлэх ажил, бэлтгэл ажил хангагдаж ажиллаж байгаа болно. За иргэд ч гэсэн бас одоо ариутгал халдваргуутлыг хийх өөрсдийн орчны аюулгүй байдлыг хангахтай холбоотой ариутгал хийж байгаа аж ахуй нэгжүүд, дүүргийн удирдлагууд, за мөн захирагчийн ажлын албанаас зохион байгуулж байгаа ажлыг дэмжиж гэр орон хашаанд байх хугацаанд ариутгал халдваргуутлыг бас хийж байгаа ажилд иргэний хувьд хяналт тавьж, чанар стандартын дээр нь бас хяналт тавих зайлшгүй шаардлага бий гэдгийг зориуд тэмдэглэн хэлье. За дараагийн асуудал хаврын хуурайшилт, галт төмрийн аюулаас урьдчилан сэргийлэх тухай ажил хийгдэж байгаа. 2020 оны 4-р сарын 27-ны өдрөөс 5-р сарын 3-ны өдрүүдэд өнжүүл өвсний галт төмөр 22 удаа гарсан. За үүний 5 удаагийн төмрийг галт төмөр унтраах аврах ангийн үндсэн ээлжийн бүрэлдэхүүн 17 удаагийн галт төмөрийг одоо унтрааж бэлтгэл ажлыг одоо бас бүрэн хангасан байсны үндсэн дээр цаг алдалгүй арга хэмжээ авч унтраасан байна. За нийслэлийн ногоон бүсэд гарсан өнжүүл өвсний галт төмрийг 5-р сарын 3-ны өдрийн өнгөрсөн оны мөн үетэй харьцуулах юм бол 54.9%-аар буурсан байна гэж ийм тоон үзүүлэлт гарч байгаа. За ингээд өнгөрсөн оноос яагаад 54.9%-аар буурсан байна гэхээр бас бид энэ жил нэлээд одоо эрчимтэй сэрэмжлүүлэг анхааруулгыг өгсөн. За дээрээс нь энэ уул салхинд гардаг, алхдаг иргэдийн үйл явдал одоо хөдлөлд бас нэлээд хяналт тавьж ажилласан. Зарим хөл хорой тогтоосон зэрэгтэй холбоотой гэж үзэж байгаа. За өмнөх 7 хоногтой харьцуулбал бас 60%-аар буурсан үзүүлэлт байна. Энэ бол бас иргэдийн маань хариуцлагатай байгаагийн илэрлээ гэж хэлж болно. Цаашдаа ч гэсэн бид анхаарал сэрэмж алдахгүйгээр энэ ой хээрийн төмөр, өнжмөл өвс галт төмрийн аюулаас урьдчилан сэргийлж, эд хөрөнгө, амнаас эрүүл мэндэ, орчин тойрны хамгаалах ажилд идэвхтэй оролцох энэ идэх санаачлагаас улруулж болохгүй гэдгийг бас хэлхэн зүйтэй байх. За дараагийн асуудал мэдээж одоо Улаанбаатар хотын 9 шалган нэвтрүүлэх товчоодод хяналт хийгдэж байгаа. Улаанбаатар хотоос орсон гарсан автомашин нийт зорчигчдын тоог бид бас бүртгэж байгаа. Иргэдэд зөвлөмж өгж байгаа. Эрүүл мэндийн хяналт шалгалтыг хийж байгаа. Эрүүл мэнд онцгой цагтаа за мөн одоо мэрэгжлийн хяналт гээд нийтдээ 120 гаруй ажилтан албан хаагчид ажиллаж байгаа. 5-р сарын 18-ны өдрийн өглөөний 8 цагийн байдлаар 8 товчоогоор нийт одоо орсон гарсан тээврийн хэрэгслийн тоо гарч байгаа. Зорчигчийн тоо бол 50,204 зорчигч, нийтдээ 15,812 автомашинаар Улаанбаатар руу орсон гарсан ийм мэдээлэл байна. За энэ мэдээллийг бас та бүхэн маань байнга авч байгаа. За олон улсын шилжилт хөдөлгөөний зорчигчдын хөдөлгөөний таналт судалгааг хийдэг, хяналтын цэг дээр бид
хяналтыг хийж байгаа. Улаанбаатар хот энэ COVID-19 халдвар тархалтын өвчний үед дэлхийн олон улс хотуудаас анх удаа энэ ковид халдварыг хөдөлгөөнийг хяндаг ийм системийг бааз суурийг нэмэгдүүлсэн ийм хэрэгжилж эхэлсэн хот анхны хот болсон. За энэ хэрээрээ бол бас эрсдлийг бууруулах ажлууд эрчимтэй хийгдэж байгаа. Тэрж хэрээрээ бас тодорхой үр дүн гарч өнөөдөр хүртэл Улаанбаатар хотод ямар нэгэн эрсдэл Монгол улсад эрсдэл тархаагүй байна гэж үзэж байгаа. За шинэ коронавирусын халдвар томуудаас төвчний тархалтаа сэргийлэх эргүүлд нийтдээ 772 төрлийн албаагч ажиллаж байгаа. За нийслэлийн 172 хорооны 1700 хэсгийн ахлагчид бас олон нийтийн цагдаагийн үүргийг давхар гүйцэтгэж иргэдэд зөвлөгөө өгч эрсдлийг бууруулах талын бүхий л үйл ажиллагаанд бас хяналт тавин ажиллаж байгаа. За өнөөдрийн байдлаар 3 дугаар сарын 24-өөс 5 дугаар сарын 17-ны өдөр 18-ны өдрийг хүртэлх хугацаанд тусгаарлах байрнаас гарч нийслэлийн хэмжээнд хяналтанд орсон 3151 иргэн бий. За хяналтнаас гарсан өөрөөр хэлбэл бүх шатны мэргэжлийн байгууллага, эрүүл мэндийн байгууллагын хяналтнаас гарсан тодорхой тусгаарлалтын хугацаагаа дуусгасан гэрээр өөрсдөө тусгаарлах өдрүүд, хоногуд нь өнгөрсөн гээд 3000 иргэн хяналтаас гарсан буюу хэвийн амьдралын хэмнэлтэд ажил амьдралаа үргэлжлүүлж байна гэж хэлж болно. За нийт энэ гарсан иргэд бол бас өөрсдөө хариуцлагатай дор бүрнээ холбогдох хууль журмыг хэрэгжүүлж, мөрдөж, сахиж ажилласан учраас тусгаарлалтанд байсан учраас бол ямар нэгэн эрсдэл гараагүй байна гэж. За Улаанбаатар хотод шилжин ирсэн. Өөрөөр хэлэх юм бол бусад аймаг орон нутгаас хөлийн бүсүүдээс ирсэн 333 иргэн. За үүний дотор бол бас 27 иргэн орон нутгаас шилжиж ирсэн зэрэг ийм иргэд бол бас хяналтанд байсан. За мөн Улаанбаатар хотоос шилжиж орон нутг руугаа очисон 493 иргэн байна. Тэгэхээр Улаанбаатар хотод бас тусгаарлалтанд байж байгаад очисон, гэртээ харьсан гэсэн. Өнөөдрийн байдлаар нийслэлийн нийт дүүргийн 83 эрүүл мэндийн өрхийн эмнэлгүүдээр иргэдэд тусгаарлалтанд гарсан иргэдэд бас зөвлөмж өгж байгаа. Халууны нүцгээс эхлээд эрүүл мэндийн хяналт тавьж хяналтанд байлгаж байгаа үйл ажиллагаа хийж байгаа ийм ажлыг хийж байна. За тусгаарлалтаас гарах болон гарч байгаа иргэдийн мэдээллийг өдөр бүр бид бас тусгай гаргаж, ялгаж, салгаж мэдээлэл нэгтгэж байнгын улсын онцгой комиссиос өгсөн үүрэг даалгавар чиглэл за мөн зөвлөгөөний хүрээнд хяналтаа тавьж ажиллаж байгаа холбогдох байгууллагууд чиглэлээрээ хяналт тавьж ажиллаж байгаа. За хөрсний бохирдлыг бууруулах тухай асуудал бас хурцаар тавигдж ирсэн. Ямар ч байсан агаарын бохирдол тэр дундаа утааг бол 50 гаруй хувиар бид бууруулсан. За ингээд утаа бууруулах ажил цаашаа үргэлжлээд энэ намрын өвлжилтийн бэлтгэл ажил хийгдэж явж байгаа. 8 дугаар сарын 15-ны өдрөөс эхлэн 9 дугаар сарын 15-ны өдрийн хооронд Улаанбаатар хотын нутаг дэвсгэрт айл өрхүүд, зуух, яндангаа хөөлөх, засах, за мөн аюулгүй байдлаа хангах, байшин барилга, гэр орноо дулаалах ажлыг кампанит ажиллуулж явуулж эхэлж байгаа. Засаг даргын захирамж гарсан, айл өрхүүдэд мэдээлэл хийгдэж байгаа. Өмнөх жилүүд шиг ингээд бүгд зуны намрын дулаан өдрүүдэд арын ажлыг мартаж орхигдуулчихэд өвлийн хүүтний жавар орохоор бүгд яарч сандарч хагас дутуу ажил хийдэг биш. Намрын дулаан өдрүүдэд Улаанбаатар хотын иргэд айл өрхүүд бүгд ариутгал халдваргүйтлээс эхлээд за энэ зуух, түлээ, яндан, угаар талаас өртсөн сэргийлэх, дулаан хай тухтаа үйлжих бүх арга хэмжээгээ авч хэрэгжүүлдэг байхын ажлыг эхлүүлж хийх юм ажил бэлтгэл ажил хангагдаж байгаа. За агаарын бохирдлыг бууруулахтай холбоотой Улаанбаатар хотын хэмжээнд үйл ажиллаж байгаа нам даралтын зуухнууд бий. Өнгөрсөн хугацаанд бид олон зуун нам даралтыг бууруулж чадсны үйл ажиллагааг өөрчилж цахилгаан дулаан төвийн эрчим хүчинд холбож чадсны үр дүнд 150 мянга гаруй тонн түүхийн нүүрснийг хэрэглэнээс гаргаж агаарын бохирдол тэр хэмжээгээр утаа буурсан түлшний зэрэгцээ. Тэгээ өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотод бас 5000 гаруй нам даралтын зуух байна. Тэгэхээр 60-аас 100-аас дээш киловаттын хүчин чадалтай нам даралтын зуухнуудыг
өнгөрсөн 11-р сард засаг даргын захирамж гарсан. Энэ оны 11-р сарын 10-р сарын 1-ээс цааш цахилгаан дулаан хийн хэрэглээнд шилжээгүй тохиолдолд түүхийн үрс төлөвлөхгүй гэдэг бид захирамжийг гаргаж жилийн өмнөөс анхааруулга сэрэмжлэг шаардах утсаа хөрвүүлж захирчийн ажлын албанаас хяналт тавьж ажиллаж байгаа. За ингэж энийг хэрэгжүүлснээр бид нар дахиад энэ 2020 оны үйлжилтийн хугацаанд 150-аас доошгүй мянган тонн түүхийн нүүрсний хэрэглээг энэ зуухнуудын үйл ажиллагааг цэгцэлснээр багасгах чадна гэж. За ингээд 2020 оны үйлжилтийн хугацаанд бол утааг дахиад 30%-аар бууруулна гэж. 21 оны хавар ихэд Улаанбаатарын утаа 80-аас доошгүй хувиар буурсан байгаар тэр хэмжээгээр нарийн тоосчлт нарийн шигхтэй тоосчлт PM 2.5 2.10 гэх зэргийн тоосчлтууд бас буурна гэж үзэж байгаа. За энэ зэрэгцээ бол бас хөрсний бохирдлын асуудлыг ярихгүй болохгүй. Улаанбаатар хотын хөрсний бохирдол өнөөдөр хөрсөлтний бохирдлын 80 гаруй хувийг ням бактери эзэлж байгаа. Тэр хэрээрээ нөгөө гисний савханцар өвчин хаврын дулаан өдрүүд ирэхээр газар гисж байгаа. За дээрээс нь шар усны үер, зуны цагт борооны үерийн ус зэргээр дамжиж хөрсний энэ тарах халдвар хот даяар тархдаг юм эрсдэл бидэнд учраад олон жил болж байгаа. Энэ ажлыг цэгцлэх ажлууд эхнээсээ шатраатай хийгдэж байна. За энэ хөрсний бохирдол дотор бол хамгийн хүндрэлтэй асуудал хүнд металл. Байх ёстой стандарт хэмжээнээс 20 шахам хувиар илүү байна гэдэг ийм мэрэгжлийн судлаачид эрдэмтдийн гаргасан тоо байдаг. За жилдээ гидсний халдварт өвчин савханцар зэрэг өвчнөр бол 6000 орчим хүн өвдөж 400 орчим хүүхэд амь насаа алддаг гэсэн ийм тоо байж байгаа. Энэ юу хэлж яах гэхээр бидний амьдрах орчин энэ хөрсний бохирдол байх хэмжээнээс илүү хэмжээнд байж эрүүл мэнд амь насанд занал хийсэн энэ асуудал удаан үргэлжилж болохгүй гэдгийг бидэнд бас илж байгаа учраас нийслэлийн засаг даргын бас захирамж гарсан энэ хөрсний бохирдлоос урьдчилан сэргийлэх хөрсний бохирдлыг багасгах. За энэ дотор тодорхой бодлогын урт хугацааны, дунд хугацааны, богино хугацааны ажлууд хийгдэж явж байгаа. Мэдээж хөрсний бохирдлыг бол бид нар нэг жилийн дотор, нэг сарын дотор бууруулчих тийм боломж байхгүй. Олон 10 жил хуримтлагдсан энэ хөрсний бохирдол цаашаа үргэлжилж явбал Улаанбаатарчууд бидний умдны цэвэр усны их үүс рүү орж эхэлж байгаа гэдэг ийм хүртэл эрсдлүүд байгаа учраас яаралтай арга хэмжээнүүд авах ийм зайлшгүй шаардлага байгаа. За хөрсний бохирдлыг бид яаж багасгах вэ гэхээр та бүхэн маань мэдж байгаа. Нэгдүгээрт энэ утаа агаарын бохирдлыг бууруулах бодлогын томоохон арга хэмжээнүүдэд хэрэгжүүлнэ. Хоёрдугаарт айл өрхүүдийг богино хугацаанд орон сууцжуулах. Энэ хотын дид төвүүд ашиглалтанд оруулах, за мөн шинэ хотыг байгуулах замаар төвлөрөл нэгтрэлийг бууруулах, Майдар хотыг байгуулах, Налах Багнуур хотыг бие даасан статустай хот болгох. За гэр хорооллууд баригдаж байгаа зарим бие даасан эрчим хүчний их үүсвэр, сервис центр гэж ярьж байгаа. Одоо Жингэлтэй дүүргийн 7 дугаар хороонд цэвэрлэх байгууламжтай, дулааны станцтай, за мөн дээрээс нь 234 айл өрхийг холбосон, цаашдаа 1000 айл өрхийг холбох боломжтой. За дүүргүүд нийслэлийн бусад дүүргүүд хийгдэж байгаа. Төвлөрсөн шугамд гэр хорооллын айл өрхүүдийг холбох ажлуудыг цаашаа үргэлжлүүлнэ. Өнөөдрийн байдлаар өнгөрсөн 2 жилийн хугацаанд 30 км 3 хос цахилгаан дулаан цэвэр бохир усны шугамыг Баян хошуу, Толгойт, за мөн Сэлб, дид төвүүд, Тамдаржаа дид төвүүд дээр бий болгож дид станцууд баригдаж дуусныг та бүхэн маань мэдж байгаа. Тогтмол хугацаанд энэ нүхэн жорлон болон нойлыг халдваргүйжүүлэх, за жилээр Улаанбаатар хотын зүгээс авч шинээр авч хэрэгжүүлж байгаа энэ орон сууцчлах хөтөлбөр түрээслээд өмчлөх нэг байр нэг яндан гэсэн энэ хөтөлбөрийн хүрээнд энэ айл өрхүүдийн яндангийн тоог бууруулж хөрсний бохирдлыг багасгах ажлууд хийгдэнэ. За мөн өнөөдрөөс эхлээд биобактери зэрэг нян үржих боломжийг хязгаарласан бохирдлыг бууруулдаг органик бүтээгдэхүүнээр энэ дүүргүүдийн айл өрхүүдийн ил задгаа нойлуудыг болон орчны энэ халдваргүйтэл ариутгахлын ажлууд хийгдэж эхэлж байгаа. Эдгээр арга механизмуудыг бид бас шатараатай авч хэрэгжүүлсний үр дүнд бол энэ гэр хорооллын 200 мянган гаруй айл өрх жорлон зориултын ариутгахлын бодисоор бас халдваргүйтэл. Энэ бол тэгтээ бүрэн шийдэж гин гэсэн үг биш. Хаврын зуны нөгөө нэм бактери үрждэг, ялаа батхан үрждэг,
халдвар гүйцэтгэлийг одоо бас эрсдэлд оруулдаг ийм цаг хугацаанд бид энэ халдвар гүйцэтгэлийн ажлыг хийнэ. Биобактерийг туршилтын журмаар бас хэрэгжилж эхэлж байна. Ингэснээр бас тодорхой үр дүн гарна гэж үзэж байгаа. За дараагийн асуудал хотын хэмжээнд зөвшөөрөлтөй болон зөвшөөрлгүй газар барилгын үйл ажиллагаа явуулж байгаа. Газрын хашаа, газраа иргэн аж ахуй нэгжүүд эзэмшдэг, хашаа татдаг. За барилгын компаниуд хашаа татдаг, барилгын үйл ажиллагаа явуулдаг. Гадаа орчин тойрноо анзаардаггүй, анхаардаггүй, тогтчулдаггүй, цэвэрлдэггүй, аюулгүй байдлыг хангадаггүй, айл өрх, иргэн аж ахуй нэгжийн одоо эрх ашигт сөргөөр нөлөөлдөг, хотын өнгө үзэмжинд сөргөөр нөлөөлдөг. За бүр цаашлах юм бол иргэдийн амь нас эрүүл мэндэд ноцтой занал хийлэх, хаврын хүчтэй салхишуурганд хийсч хүний амь нас эрүүл мэнд эд хөрөнгийг гэмтэх асуудлууд бол үргэлжилж байгаа. Хамгийн ойрын жишээ өнгөрсөн энэ Баасан гаригийн орой. Би хэд хэдэн дүүргүүдийн газар нутгаар явж ийн өнгө үзэмж өгөөгөө дунсан, эвдэрсэн, хэмхэрсэн, орчиндөө аюулгүй байдлыг хангаагүй. За нийтийн зам талбай эзэмшлэлийг одоо гудамжийг эвдсэн, сүйтгэсэн ийм асуудлаар бас газар дээр нь ажилласан, зарим дүүргийн засаг дарганарт үүрэг өгсөн, хаврын шуурганаас өртсөн сэргийлэх, иргэд эд хөрөнгө амь насаа хамгаалах ажил эрсдэлд байна гэдэг мэдээлэл хийгээд дууссаад маргааш өглөөнийхэд салхи шуурганд Баянзүрх дүүргийн 22 дугаар хороо цайд захын баруун талд Алтан сан хорооллын хашаанд автозогсоолд зогсож байсан оршин суугчдын 7 автомашиныг хуучин барилга байгаад ханыг үлдээгээд хашаа болгоцсон байсан одоо тоосгон хан дээрээс нь нурж азар хүн байгаагүй эд хөрөнгө 7 автомашин авахын аргагүй одоо ингэж гэмтэж эвдэрсэн. Энэ бол бид цаашаа өсчөө олон одоо зүйлд анхаарах ёстой гэж энэ та бүхэн маань харж байна. Энэ мэтийн одоо эрсдлүүд хаа сайгүй бий. Та бидний алхаж байгаа, гიშгэж байгаа газар болох нь. Тийм учраас энэ 6 дугаар сарын 1-ний довтор стандартын шаардлага хангаагүй эрсдэлтэй хотын өнгө үзэмжийг бууруулж байгаа, сөргөөр нөлөөлж байгаа, иргэн айл одоо аж ахуй нэгжийг ялахгүйгээр бүх одоо судалгаа гаргаж бид шаардлага тавьж байгаа. Хотыг стандарттай болгох тэр дундаа нэг хот нэг стандарт гэж барилгын хашаанууд нэг стандарттай нэг өнгө үзэмжтэй. За гудамж талбай нийтийн эзэмшлийн талбай нэг стандартын нэг өнгө үзэмжтэй эрсдэлгүй аюулгүй ийм чанартай хашаа хороо хайс байх ёстой учраас энэ стандарт боловсруулж гаргасан байгаа. Хотын стандарт орчны аюулгүй байдлын газраас гаргасан энэ стандартыг аж ахуй нэгж иргэддээ бид хүргэж байгаа. Өшөө одоо өргөн хүрээнд хүргэн тэр хүрээнд айл өрх иргэн болгон хашаагаа одоо шинжлэх ёстой, шаардлага хангахгүй байгаа хашаагаа. Аюулгүй байдлыг хангах ёстой, сайн бүхэлж одоо сайжруулах ёстой, өнгө үзэмжийг нэмэгдүүлэх ёстой. За ингэж чадаагүй аж ахуй нэгж иргэддээ бид хатуу хариуцлага тооцож хотын зардлаар хашаа хороог нь буулгаж эргэж нөхүүлж авна. Зөвшөөрөлтөж байсан хэрвээ барилга бариад гадаа хашаага стандарт хотоос гаргасан стандартын дагуу шинжилж чадахгүй байгаа. Аж ахуй нэгж иргэд байх юм бол хашааг нь хот өөрөө холбогдох байгууллагуудын оролцоотойгоор буулгаж шинжлэх ажлыг хийх. За дээрэс нь зардлын өөрчлөлтөөс нь гаргах. Энэ ажлаа хугацаанд хийж чадаагүй байгаа иргэн аж ахуй нэгжүүдийн газар өмчлөл барилгын одоо үйл ажиллагаа явуулах зөвшөөрөлтөө ярина гэдэг ийм асуудал явж байгаа. Ингэж байж бид одоо дор дорноо эрсдэлгүй аюулгүй байх орчин нөхцөлөө бүрдүүлэхгүй болвол биднийг тойрсон эрсдэл хизээж буурахгүй, бидний хүсдэг сайн сайхан нөгөө амар тайван аюулгүй ая тухтай өнгө үзэмжтэй орчин бүрдэхгүй гэдгийг бас зориуд тэмдэглээ хэлье. За энэ чиглэлд нийслэлийн газар зохион байгуулалтын алба, зарчмын ажлын алба, хотын стандарт, орчны аюулгүй байдлын газар, хот байгуулалт хөгжлийн газар зэрэг манай холбогдох байгууллагууд, мэрэгжлийн хяналтын газар ажиллаж байгаа. За явган хүний зам талбайг барилга барьж байгаа нэртэй эвддэг хэмхэлдэг ажлууд бас хаасаагүй явагдаж байна. Эхнээс нь бас иймэрхүү ажлуудад тэмцэж байгаа гэдгийг иргэд маань мэдж байгаа. За эцэст нь зарим албан тушаалтнуудад хариуцлага тооцож байгаа. Иргэдийн гомдол чирэгдэл их байна. Ялангуяа дунд доод шатны хүнд суртал. За авилгал хээл хахуул. Дээрээс нь
хариуцлагагүй байдал, ажилдаа эзэн болдгүй байдлууд бол хот төдийгүй улс орны хэмжээнд бас хаа сайгүй юм хүндрэл учруулж байгаа гэдгийг иргэд маань мэдж байгаа. Тийм учраас хүн амын тал хувь нь оршин сууж байгаа хотын ажил амьдралыг атгаж яваа, хувь заяаг шийдэж яваа албан тушаалтнуудаа бас өндөр хариуцлагатай байхыг шаардаж байгаа. Ажил хариуцуулж өгж байгаа, хийж чадаж байгаагаар нь хийлгэж байгаа, чадахгүй байгаатай нь бас хариуцлага тооцож, өөрчилж, шинчилж байгаа. Энэ ажлууд бас өнгөрсөн хугацаанд хийгдэж ирсэн. Цаашдаа ч гэсэн хийгдэж явна гэдгийг бас зориуд тэмдэглэлээ хэлье. За ингээд олон одоо бас ажлууд цаашаа хийгдэж хэрэгжих шатанд явж байгаа ажлуудын талаар дараагийн мэдээллийн цагуудаараа та бүхэндээ бас мэдээллийг өгнө. За өнгөрсөн 7 хоногт бол бас цар тахлын нөхцөл байдлын улмаас хувийн хвшлийнхэн ажиллахад хүндрэлтэй нөхцөлд аль болох хуулийн хүрээнд дэмжлэг тусалцааг нь үзүүлж ажил одоо төсөлбөрийг явуулах, ажлын байрыг одоо хадгалж үлдэхтэй холбоотой бүхий л хууль ёсны дэмжлэг бас дэмжиж ажиллах асуудлуудыг хотын холбогдох байгууллагуудад өгч ажиллаж байгаа. За мөн иргэдээс зарим нэг гомдол ирж байгаа. Энэ цар тахлын үед эдийн засаг хүндрэлтэй байгаа. Иргэд ажил орлого бага байгаа учраас аж ахуй нэгжүүдийг татвар хураамж, за бусад одоо төрийн хяналт шалгалтын чиглэлээр ямар нэгэн дарамт үзүүлэхгүй байх ийм одоо шаардлагыг тавьж ажиллаж байгаа. Гэхдээ хяналт шахалт үзүүлэхгүй байх гэдэг нэрээр иргэд аж ахуй нэгжүүд хуулиас гадуур хууль журмын бус үйл ажиллагаа явуулаа гэсэн үг биш учраас хаана бас хууль журмыг сахиж холбогдох одоо байгууллагууд үйл ажиллагаагаа уялдуулж ажиллах, иргэд ч гэсэн дор бүрнээ хариуцлагатай байх, өөрсдөөсөө шалтгааллах бүхий л арга хэмжээг авч ажиллах нь бас бидний нийтлэг эрх ашигын асуудал. За энд асуултууд ирсэн байна. За иргэдийн амь нас, амьдрах орчин хамгаалах, эрүүл мэндийг хамгаалах, амьдрах орчны аюулгүй байдлыг хангах хүрээнд холбогдох албаныхан 6 дугаар сарын 1 хүртэл хугацаатай үүрэг өгсөн. Энэ ажил хугацаанд хийгдэхгүй бол ямар хариуцлага тооцох вэ гэнэ. За энэ ажлыг хариуцаж ажиллаж байгаа Улаанбаатар хотын 9 дүүргийн нутаг дэвсгэрт энэ хашаа хороотой, эмх цэгцтэй холбоотой, өнгө үзэмжтэй, аюулгүй байдалтай холбоотой ажлыг хариуцаж ажиллаж байгаа мэргэжлийн хяналтын газар, хотын орчны аюулгүй байдал хяналт зохицуулалт стандартын газар, за мөн хот байгуулалтын газар, газрын албаны заргичийн ажлын алба ерөнхий менежер ахлуулсан. За эрүүл мэндийн газар гээд нийтдээ 5 байгууллага, дээрээс нь одоо хяналт тавьж ажиллах зарим байгууллагууд орж байгаа. Гэхдээ яг голж ажиллах ажлын хэсэгт орсон. За бусад бүх байгууллагууд чиг үүргийнхаа хүрээнд хяналтаа тавьж ажиллана, оролцоог бий болгож ажиллана. 6 дугаар сарын 1-ний дотор Улаанбаатар хотын нутаг дэвсгэрт байгаа өнгө үзэмжгүй бүх саяны дурдгдсан одоо эрсдэлтэй бүх хашаа ороог буулгахын буулгаж, сайжруулахын сайжруулж, хууль ёсны дагуу зөвшөөрөлтөй газар эзэмшиж байгаа зөвшөөрөлтөй үйл ажиллагаа эзэмшиж байгаа аж ахуй нэгжүүд шаардлага хургуулж, өөрчлүүлэх, шинжилүүлэх, өөрчлөлт шинжилгээтэйгүй тохиолдолд аж ахуй нэгж иргэний зөвшөөрөлтөй ярих, за өөрчлүүл шинжилүүлж чадаагүй тохиолдолд энэ хариуцсан албан тушаалтнуудын одоо үйл ажиллагаатай холбоотой ийм үр дүн гарахгүй байх юм бол хуулийн хүрээнд ажил үүргийнх нь асуудалтай бас хариуцлага тооцож ярина гэдгийг энэ зориуд тэмдэглэлээ хэлье. За иргэддээ бас анхааруулад хэлэхэд тавьсан шаардсан хугацаанд энэ өөрчлөлт шинжилтээ хийж хашаа хороогоо зэгцэлж чадахгүй бол өмчилсөн ч вэ, эзэмшиж байгаа, ашиглаж байгаа хувийн ч вэ, аж ахуй нэгжийн ч вэ, иргэний ч вэ хашаануудыг хот өөрийн зардлаар зэгцэлж, буулгахын буулгаж, хураахын хураа, цэвэрлэхийн цэвэрлэл, тогтчуулахын тогтчуулаад түүнээс үүдэн гарсан зардлыг тухайн аж ахуй нэгж иргэнээс гаргуулна гэдгийг бас хэлье. За хоёрт нь Баянгол дүүргийн 14 дугаар хороонд Алтан дуулаг хаус компани 65 сая төгрөгийн тогтчлтын ажил авсан ч маш муу дутуу хийгээд хүчээр улсын гомдод хүлээлгэн өгөх гээд байгаа тул оршин суугчид их гомдолтой байна. Үүн дээр анхаарч өгнө үү гэнэ. За улсын комисс хүлээж авахтай холбоотой олон гомдол чиглэлүүд ирж байгаа иргэдээс шаардлага хангаагүй, бүрэн гүйцэд бус, за тогтчлт үйлчилгээ хийгээгүй, орон сууц барилга байгууламжийг хүлээж авч байгаа. За энэ асуудал дээр анхаарч ажиллана. 14 дугаар хороонд баригдсан энэ тоглоомын талбайн улсын комиссд өгөх шаардлага хангаагүй гэж иргэд үзэж байгаа. Иргэдийг бид хяналт тавь гэж байгаа.
олон нийтийн цагдааг хяналт тавь гэж байгаа. Иргэдийн энэ гомдлын дагуу энэ асуудал зөвхөн энэ чиглэлгүй асар олон асуудлууд бий. Тэгээ энэ бүгдийг бид бас анхааралтай авч ажилланаа. Энэ гадна тогтчлолтоо хийгээгүй зөвхөн дотор барилга байшингаас гадна дутуу хийдэг. За түүнээс гадна доторх барилга байшингаа дуусгасан ч гэсэн гадна тогтчлолтын талбайгаа тогтчлолт үйлчлэгээгээ бүрэн хийгээгүй болвол хүлээж авахгүй гэдэг ийм. За улсын комиссийн одоо үйл ажиллагаанд бас анхаарах олон асуудлууд байгаа. Ингээд саналаа ирүүлсэн 14-р хорооны Баянгол дүүргийн иргэдтэй талархлаа илэрхийлье. За энэ дээр онцгой анхаарч ажиллана бид. За 3-т нь Хангул дүүргийн 7-р хорооны гэр хороолд ерөөсөө ариутгал хийгдэхгүй байна. Нүхэн жорлон ариутгахгүй байна. Хаана хандаж ариутгал халдваргүйтэл хийлдэх вэ гэж. За Хангул дүүргийн нутаг дэвсгэрт ариутгал халдваргүйтлийг ажил хийгдэж эхэлж байгаа. Энэ 7 хоногт бүрэн одоо хийгдэж дууснаа гэж төлөвлөж үзэж байгаа. Захирагчийн ажлын алба энэ чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж иргэдтэй зохисны мэдээллийг өгч ажилланаа. Энэ үүргийг захирагчийн ажлын албаны дарга хотын ерөнхий менежер Гант Өмөрт бас үүрэг болгож байгаа. За 4 Баянзүрх дүүргийн 22 дугаар хороонд хүчтэй салхины улмаас машин дээр унсан хашааны асуудлыг хэн хариуцах вэ? Цаашид үүнтэй адилхан асуудал гарвал хариуцлагыг хэн хүлээх ёстой вэ? За анхааруулга сэрэмжлүүлэг өгсөөр байхад ийм ажлууд хийгдэхгүй ирсээр байгаа учраас эрсдэл үргэлжилж гарч байна. Энэ дээр хаана нэгдүгээр хариуцлагатай байх ёстой. Иргэд машин тэргээ тавихтаа хүртэл миний эргэн тойронд эрсдэл байна уу үгүй юу гэдгийг харж байж, хянаж байж машин тэргээ тавьдаг байх нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ эрсдэл үүсэхгүй байх талаас нь одоо бидний яриад байгаа асуудал энэ хавраас хойш, намраас хойш өнгөрсөн жилээс хойш л ярьж байгаа. Тодорхой ажлууд хийгдэж байгаа. Тэгвэл 6 дугаар сарын 1-ний дотор хийх энэ ажил гэдэг маань аж ахуй нэгжүүд тухайн орчинд бий болсон эрсдлээ өөрсдөө арилгаагүйгээс үүдэн гарсан хохирол, за ямар нэгэн эрсдэл үүсээд иргэн аж ахуй нэгжийн эд хөрөнгө амнаас хохирсон байх юм бол тухайн аж ахуй нэгж иргэн хариуцнаа тэр хохирлыг шаардлага тавьсаар байхад. За шаардлага хүргээгүйгээс үүдэн, хяналт тавиагүйгээс үүдэн эрсдэл гарсан байх юм бол тухайн албан тушаалтан бас хариуцлага хүлээх ёстой. Хаана хариуцлага? Нэгхэн хүн эсвэл нэг байгууллага, нэг аж ахуй нэгж хариуцлага гэдэг зүйл яриад ард нь бусд нь оролцохгүй байх юм бол энэ эрсдэл хизээч хаанч арилахгүй учраас хүн бүхний оролцоотойгоор энэ эрсдлээ бид хамтдаа багасгаж арилгана. Тэгэхээр хүн бүхэн хянагч байл гэсэн үг. Орчин тойронд хүн бүхэн өөрсдөө бусдын болон өөрсдийн амнаас эрүүл мэндэд хохирч болзошгүй эрсдэл байгаа тохиолдолд хариуцсан байгууллагад дор дор мэдээлдэг, олон нийтийн сүлжээгээр шаардлага тавьдаг, за мөн одоо өөрөөсдөөсөө шалтгааллах арга хэмжээг авч ажилддаг байж энэ асуудал цэгцэрнэ. Ингээд хотынхоо бас ажил амьдралтай холбоотой авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ, гаргаж байгаа шийдвэрүүд, тэдгээрийн хэрэгжилтэнд хяналт тавих ажилд идэвхтэй оролцож байгаа нийслэлийн иргэдтэй бас талархлаа илэрхийлье. За ингээд дараагийн 7 хоногийн мэдээлэл хүртэл та бүхэндээ бас ажилд нь амжилт, эрүүл мэндийн сайн сайхан бүхнийг хүсье. Дараагийн 7 хоногийн мэдээллийн цагаараа уулзцгаая. За баярлалаа.